За сайн байна уу та бүхэн. Энэ жим нэг үгий. Crypto-версийн ээлжид нэг дугаар ихэд бэлэн боллоо. За энэ 7 нэг бол нэг шүн дүндээ яриа шиг 7 нэг боллоо тийм. Аимшигт. Тэр нэгэн хараал эзэн шүн гэж юм. За окей. Гэхдээ муу мэдээс эхлэх бай. Сайн мэдээгээр эхлүүлээ хэдүүлээ. За. Marathon Digital Holdings гэдэг газар байгаа. За одоогөр бол яг дэлхийн хамгийн том биткойн олборлогч гэж явж байгаа. За энэ газар 7-р сард 2248 ширх биткойн одоо биткойноор багцаа нэмэгдүүлээд за одоогийн байдлаар 20818 ширх биткойнтай болсон байгаа юм байна. За тийм гот хамгийн сонирхолтой нь энэ 2248-ийнхаа одоо нийт 124 сая доллар тэнцэх хэмжээтэй байгаа байхгүй. 100 сая орчим долларын нь олонгууд биткойныг худалдаж авсан байна. Майн хийсэн биш. За тэгээд эднийх одоо ингээд эдний энэ компани CEO Fred Thiel гэж хүн байгаа. За манайх бол одоо ингээд биткойныг стратегийн одоо тэмдэгц хүн гэдэг бол энэ нь бол бүлэн шүүж байгаа. Тийм ч учраас одоо ингээд манайх одоо ингээд full hodl гэдэг стратеги байж эхэлж байгаа. Яг нь ер нь бол ер нь майнерууд маань ер нь бол цуглуулсан юм айл хайг үн дээр авчиад зарах тухай боддог байтлаа. Энэ компани бол илүүтэйгээр цуглуулах тал руу айл бос бодож авсан юм тий. Өөрсдөө хүмүүг нь худалдаж авдаг шүү дээ. Сонирхолтой байна. За тэгээд ерөнхийдөө бол одоо бол ингээд биткойны нийлүүлэлт ихэ 50% буурсан үе тий. Энэ үед олон болчлоо шүү дээ. Сая бас нэг уналт болсон. Тэгээд 7 сард бас энийг мэдчихсэн юм шиг судалдаа бол хийсэн байна тий. За тэгээд энэ том том юм тоглочтой ерөнхийдөө ингээд full hodl буюу урт хугацаанд хадгалнаа гэдэг маань өөрөө айгүй том одоо сайн одоо буул мэдээ гэж яваад байгаа шүү дээ. Буул хүмүүс бол өсөлт бол хангалттай болоо гэна дахиад өснөл гэдэг байшмартай байна шүү дээ. За одоо харин аим шиг ярил гоорцгоо. За 8 сарын 5-ны одоо улаагч улаан өдөр гэж байгаа юм да. За ил өдөр лонгор бас стоп лосс эсвэл ликвидашн болох эртэлтэй гэдэг одоо ингээд цохон шиг уншаад шаардсан л да. Тасдлаа моё хэлгээд. За тэгээд энэ өдрийг одоо ингээд би болгосон шалтгаан нь улсын шалтгаан юу вэ гэдэг нь энэ бол ен чангарсан тий. Тэгсэн. А одоо Японы төв банк бол одоо ингээд бодлого үгүй тэгээс 125 болгож өгсөн гэдэг. Үүн нь бол бүр ингээд хасагтай байдаг байсан байгаа тань. За энэс үүдэн Японы одоо хувьцааны зах зээлч гэсэн нь маш их савлаж 12% өнөлтийг үзүүлсэн байгаа. Энэ бол 1987 оноос хойш хамгийн том одоо өнөлтөө гэдэг зүйл бас эрэгцсэн. Тэгээд урд хавчад баг байгаагүй том өнөлтүүд болох шиг боллоо шүү дээ. За тэгээд анх гарсан мэдээгээр бол крипто дээр нэг тэрбум гаруй долларын одоо хүмүүсийн арилжааны одоо позишнууд бол ингээд ликвидашн болсон гэж хэлсэн. Сүүлдээ бол энэ нь бол биржүүдийнх бол ингээд яг албан ёсоор бүгдийн ликвидний юу тэтгэлэг одоо олон нийт мэдээлдэггүй. Тэгэхээр доор хайрт нэг 10 орчим ч байж магадгүй гэсэн дүн бас явсан. Тэр дэгдүүлсэн дүн ч байж магадгүй. За энэний өмнө тэгээд нөгөө нэг Warren Buffett өвөө мэн шүү. Өвөө маань одоо юу асан ингээд. Танаа өвөө юм. Тийм манай өвөө шүү дээ. Apple-ийн хувьцааг зараад одоо ингээд бэлэн мөнгө бэлдээд байна. Хямрал бэлдээд байна гэдэг нь бас явж ирсэн. Манай бас мэдчихсэн байж магадгүй гэдэг зүйлээ бас их явсан. Тэр бас сонирхолтой зүйлс нь дан ганц крипто гэхгүй ер нь нийт хөрөнгийн зах зээл бант шүү дээ. Нилээд үс авалсан. За доллар индекс бас нилээд өвчтэй унасан. Доллар индекстэй хамт алт бол нилийн төв болсон. Тэгэхээр энэ бас өөрө энэ хоёр маань өөрөө эсрэг уруу чиглэлийн хамааралтай байдаг боловч та саний уналтаараа яг зэрэг зэрэг бүгд унсан. Тэгээд энэ бол өөрөө бас нэг жоохон хямралын басан тохиож магадгүй ма гэдэг бас нэг алт унсан юм уу тийм үү? Үгүй тийм үү? Тэгэхгүй байх. Иргэлт шаад дахин шалгуулдаг юм шиг. Аа чи ярьж яаж чиг. Бас. За тэгээд за чи шалгачлаа. Тэр хонд бидгүй ярьж тий. Бум. Наа цаа цаа амир аа. Миний зүг постэй. За тэгэд уналт за уналт бол ингэ болчихсон юм. Тань уналтаар юу болов гэдгсэн чинь 10-аас 1000 биткойн хадгалдаг. За одоо энэ wallet-ууд болонгууд бүгд ингэ хурцтай худалдаа авах гэхэд хийж ирсэн байна. Тэр цаг гэж байна шүү дээ. Тэр сум биткойны үн 50,000-аас доош орсон байх үед юм байна лээ. За энэ чинь криптогийн Black Monday гэж ярьдсан шүү дээ. Тэгсэн чинь тэр Black Monday ч одоо Black Friday гэдэг шиг хямдрал юм уу гэж хүлээж авсан юм уу гэсэн бас магадлал маш өндөр байгаа даа. За тэгээд whale-уд гэж ярьж байгаа. Энэ одоо whale-уудын гүйлгээний их огцон нэмэгдсэн байгаа даа. 4-р сарын одоо төвшөндөө хүрсэн гэж аахгүй сайн одоо арилжааны итвэх нь. За тэгээд 100 сая доллар бүрт хүнэс дэвшинтэй гүйлгээ бол 28,319 шиг хийгдсэн. 1 сая доллар бүрт хүнэс дэвшин одоо үнийн дүнхийн гүйлгээ болгонгоо 5,738 удаа хийгдсэн гэж аахгүй. Энэ бол ингээд огцон өндөр дүнгүүл байгаа даа. Юу юм. Хэвийн өдрөөс бол огцон өндөр хэвчих гарч ирсэн. За тэгээ coin telegraph-ийн мэдээний даваал сүүлийн 30 хоногт whale-уд маань 23 тэрбум долларын тэнцэх хэмжээний худалдан авалтыг бол ингээд хийчээд байна гэсэн зүйл гарсан. Тэгэхээр эсвэргээр бас яг ингээд bullish байгаад гэж магадгүй хичнээн унтсан гэсэн дээр зах зээл ингээд унтсан айдс бош холын индекс доо төвшөнд хүрсэн байгаа гэсэн нөхөн энэ төвшин нь бол ингээд худалдан авах оролтыг зохимжтой төвшөнд гэж үзчихсэн магадгүй юм байна. Бас сая бас энэ том уналтаар ерөөд бас нэлээд хүмүүс
Liquidity боллоо. Нилээдгүй бас паникт зарсан баг та. Гэхдээ нэг сайн мэдэн BlackRock ч юм уу те Fidelity том том аз хөрөнгөөрөө сангууд маань ерөөс нэгч биткойн зараагүй. Харин эсэргээрээ биткойн ETF руу орж байгаа мөнгөс бол стил нэмэгцсээр байсан. Тэр бас нэлээд сайн мэдээ баг. Ер нь бол одоо ингээ ахсан бол уналт болгон дээр одоо жижиг төлөвч нар маань зарж байна. Ихсэн том төлөвч нар нэлээд худалдаа авалтуудыг илүүтэйгээр хийгээд байна гэсэн мэдээ бол нэлээд гэвчлээ. Бас үнэ. За тэгээд энэ дээр crypto quant гэдэг газар ингүс Монголч захирал одоо CEO Ki Young-ju юм байна. За манай хүн бол юу гэж үздэг юм хэрэг 7 сарын эхнээс өдий хүртэл ер нь бол 400 гаруй одоо 1000 шиг биткойныг бол на value-ч юм бол ер нь авцсан шүү. За тэгээд одоо бол ингээд нэг accumulation буюу одоо ингээд цуглуулах хураалт явьж байгаа. Энэ бол угаасаа ингээд ойлгомжтой. Угаасаа энэ тодорхой хураалт явьж байна. За тэгээд 3 буюу 3-аас дээш жилдээ биткойн хотл хийжсэн value-д маань 3-аас 6-р сарын хооронд бол шинэ value-д биткойн бол ингээд зараад тий. Одоо манайх оролд 5-ын дав начны начин начин төрүүлдэг шиг ингээд дараа дараагийн value-дээ ингээд үүсгэсэн. Тэр хүмүүс лүгээ ингээд зарцсан. Одоо бол одоо бол яг тэр 3-аас 6 сарын шиг ийм хуучны value-ийн зарц захиалга гэдэг юм зарах одоо тийм дант бол ерөөсөө байхгүй байгаа гэдэг зүйлийг ярьсан байна. За. За тэгээд энэ бас нэг ен чанарсан орсон дараа бас Японы бас хөрөнгөний засгийн өвчтэй унсан хэдэж тэр уналтыг боломж иш гэсэн бас нэг өдрийн дотор баг 10-аас 20 орчим хувийн өндөр өсөлттэй бас ашигтай арилж байгаа гэсэн хэлсэн байдэ. Тэр нь зөвхөн хувьцаа ч гэдэг юм уу те. Хүзүүл дээр stock market төр нэлээд бас өндөр савлаа басан. Тэгэхээр ихэд бол stock market дээр бол энэ том уналтыг бол шууд автоматар бол buy the dip гэж хүлээж байгаа. За крипто дээр болохоор нэлээд хүн хүлээж авсан те. Хүмүүс ингээ баг баяр аваад байдаг. Сэтэн л байд дип зүйлээс энэ уламжлал зах зээл тэгээ бодвол шин зах зээл учраас хүм бол шууд ихтгэлтэйгээр байд дип бол нэг хаахтар хийсэнгүү. За гэхдээ ямар ч хэлсэн биткойн бол 49k хүрээд одоогийн байдлаар 55-56 орчим руу арилж яддаг чинь тэ. Тэгээс хайг үнэлээдгүү. За тэр талаар шинжилгээнд орлоо. За замч хэлсэн бахан сайн мэдээ хөрчлээ. Гэхдээ яг энэ минутнаас үүдэлтэй шууд хүсэл тооч хөөвөл бас хэлж мэдэхгүй тэ. Дахиад доошо DPDDP ч байж магадгүй шүү дээ. DPDDP. Тэр хоп, хэбли хоп. Тахны хот гэдэг шүү дээ. Дахиад нэгэн доош явчих магадгүй. Тийм өсөлт бас өндөр байгаа. За тэгээд XRP дээр 26% гинтийн огцон өсөлт бас орж ирсэн. Шүүхтэр ялцсан багш ус нь. Тий, ерөөдөө бол Security гэж хэлсэн шүү дээ. Тий, шүүхийн одоо ингээд илхэрэг одоо ингээд эцэлдэг шийдэгдэж байгаа гэх юм уу. За, Ripple Labs бол 125 сая долларын торгууль авч байгаа. За, гэхдээ XRP бол security буюу үнцас бол бишээ гэж. За CEO Brad Garling House-ын болонгууд за энэ бол угаас ингээд ялалч шүү гэдэг үл хэлж байгаа. Энэ бол ингээд ганцхан XRP-ийн жишээ ингээд crypto industry одоо энэ манай энэ салбарын ингээд ялалт болж байгаа маа. Үнцас биш гэдэг нотолч чадлаа гэдэг зүйл бас яригдсан. Бас мөн он олон жилийн бас нэлийн шүүх хурл уурсаар бол ингээд сэтгэлдээ тээ. Тийм анх 20 онд одоо тэр нөх шүүхт хэмэлгүүжсэн баа. Тэгээ шүүх хурл нь бол ингээд 3 жил үргэлжилсэн. За ямар ч байсан ингээд second amp-аас бол ингээд салж чадлаа. Одоо бол XRP бол та алан тал нь гэдэг зүйл ягдчих эхэлсэн байх. Яг дээш ихсэн чи биткойн уучлаа тий. Бас зүгцэн. Гэтэ бас яг илүү хямдхан байгаа чи юм бэл тээ одоо. За яшаас ингээд миний цацлын тухай хөрөх мэдээлэл энэ хүрээд ерөнхийдөө дуусч байна. За AirDrop property байна. Чи нэлээд бас мэдээ ашаад. За AirDrop гэдэг юм бол Sunrise дээр Sunrise гэдэг төслийн тестнет явж байгаа. За тэгээд Godin Godin гэдэг төсөл байгаа шүү дээ. Сүүлд бол Dean болоо хөшлөлтсөн. Энийн node сайл 8 дуусаар явагдана. Бас сонирхол та сонирхож үзээрэй. Тэгээд Binance Labs болонгууд Solair гэдэг төсөлд сүүлд төхөрөн оролт хийсэн юм гэдэг бол мэдгдсэн. Тэгээд Solana-гийн төслүүд ер нь бол ингээд нэлээд өөр төслүүдчэн Solana бол нэлээд ингээд орж ирдэг. Ethereum гэсэн дээр сүүлд болонгод stable coin-ийн coin-одоо Solana дээр бас туршаад гаргаад байгаа. За тэгээд Solana-гийн meme coin-ийн хамгийн хүчтэй байсан. Тэгээд ер нь сая altcoin тий altcoin season ер нь эхлээгүй байх. Одоо за эхлээгүй л юм да ерхдөө. Тэгэхэд ерхдөө ганц altcoin баг сайн байсан. Баг Solana таадаг тий. Одоо ч гэсэн одоо ч гэсэн нэлээд байгаас хүсэлт нь бас сайн хэсэгэд байгаа. За тэгээд Binance-ийн хөрөнгө оруулсан Circuit гэдэг төслөө та хэрвээ AirDrop оноо цуглуулжсэн бол эдний claim нь одоо AirDrop авах coin аа гэж claim хийж бодарч авах ам нэгтцэн байлээ. За марцнаас тэрийг нэг шалгаад үзээрэй. За тэгээд DYM, DYM гэдэг токен байгаа. Энэ токен stake хийж байгаа хүмүүс AIG гэдэг coin-оос AirDrop хийжлээ. За Saga stake хийж байгаа хүмүүс бол Vault 4 буюу одоо 4 дугаар snapshot нь бас хийгдсэн багш шиг байлээ. Тэгээд удахгүй ямар ямар хүмүүс тэнцэн тэнцээгөө зарлах бах. За энэ хүрээд миний хөрөх одоо crypto салбартай мэдээлэл бол дуусч байна. За заагаад та бүхэн crypto дээр арилжаа хийхэд Binance биш ажиллаараа. Та доор бол линк бүртгүүлэх юм бол арилжаа шийдвэрлэх за 20% хөнгөлөлт боломжтой. За хэрвээ forex арилжаа санахдаг бол XM болон MFT гэсэн брокер дээр арилжаа хийгээрэй. Доор бас мөн линкийг оруулчихъя. Тухайн линк руу шалтгаан тус тусын
бас манайхтай хамтарч ажиллах учраас тодорхой тодорхой хугацаанд сурамшуулын мэдээллүүдийг оруулаад авдаг. За дээр нь бас та фонд авмаар байвал мод фонд дээр авхаар CV10 гэсэн кодыг ашиглаад за дурын фондноос 10 хөвлөлт авах бүрэн боломжтой байгаа шүү. За нэмэт хэлэхэд юу байж байгаа? Оюунсын зүгээс болонгууд ингээд манай redeem гэдэг функцийг ихэд хүмүүсээ муу ашиглаж байгаа гэдэг. За манай доорх линкээр төрүүлж шинээр аккаунт үүсгэсэн 30 хүнд тэр reward центрлгоо ороод $5 гэж redeem гэж авах боломж одоо нэг тийм байлаа шүү. Шинээр бүртгэл үүсгээд яхам KYC-д тийм rewards-д нь $5 авах юм байна тий. Би юу гэж авах шүү. Тэрийг ингээд redeem дарж өөр авах ёстой байгаа юм шүү. 30. Эхний 30 аа юм. Окей. За ингээд technical analysis болонгоо шууд орцгоо. За. За яа байцхан. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ 7 хоног бол маш том уналттай бас нэлээд шокин мэдээ их гарсан 7 хоног бол байла. За тэгэхээр хэлвэлээ. Bitcoin дээр юу болж байгаа вэ? Тэгэхээр батаринууд маань хэр ажилласан байна? За мөн Serene шилэн дээр яаж Bitcoin on price action болсон байна? За хаана арилжааны оролтуудын боломжийг өгсөн байна гэдэг талаар бол ярилцъя гэж бодож байна. За одоо яг юу болж байна вэ гэхээр хүмүүс яг одоо энэ үеийг илүүд урж байна. Одоо нөгөө түүхэн эргэж хардаг штэ. За тэгэхээр энэ бол яг нэг ковидын үе байгаад байгаа. За ковидын үед нэлээд гоё тийшээс магадтай батарей нүсэж хагаад да доошо нэг том огцсон уналтын хөдөлгөөн бод орж ирсэн. За энэ манд доошоо яваад тэгтээ бас дээшээгээ яваад буцаа батарейнд орж байгаа. За түүнээс хойш ихэд тасралтгүй өсөлтийн хөдөлгөөн орж ирснээс хойш шинэ all time high хийж исэн. За тэгэхээр одоо бол яг шинэ all time high хийцэн. Тэгтээ бас дэжгүй гоё болдож батай нүсэж хагаад за доошоогоо маш том зүү татаад за candle мана өөрө дээрээ хаагдаад бас дэжгүй price action харж хагаад longers мал бас дэжгүй оролтой боломж бол байсан. За миний хувьд энэ bullish та нэг одоо л нэг гоё яг дүүрээд гоё харагдаж байна. За одоо ингээ харах юм бол доорошал шал за нэг доошо fake out явсан. За эндээс бол одоо daily дээр харах юм бол за candle мана өөрө дээрээ хагдсан доошо нэг week татаад за энэ бол ерхэд бол маш олон long ярьж байгаа liquidation-ыг бол эндээс бид бол маркет маань нэлээд цэвэрлэж таваа авчиж байна гэсэн үг. Эндээс бол маш олон хүмүүс лонг орж байгаа, лонг орж байгаа. За энэ бүгдийг сайхан хамж аваад хэдэн биллион доллар энэ дээр шатсан гэсэн мэдээний хэсэг дээр гарч ирсэн. За тэгэхээр тэр нөхцөлүүдийг уштачаад дээшээгээ чиглэл рүү явж байна гэж ойлгож болж байна. За одоо хэдүүлэг хэн нарсан шинжилгээ. За энэ шорт арилжааг яагаад хаасан талаар бол мэдээж бас Twitter дээр бол Telegram дээр ч ерөөд сошиал хуудсууд дээр л тавьсан. Ерөөд бол харж исэн таргеттэй л хүрсэн. Тим учраас хаалаа. За яагаад хаасан байг вэ мэдээж. Нөгөө том буулын шүтээнд бол итгэсэн. За эндээс бол ерөөд бол арилж байгаа хаага гарцсан байна. За өнөөс хойш нэлээд олон лонг шорт арилж байгаа нэгэд нэгэд тохоо тохоо бүрд нь хаад. Одоо л ямар ч арилжаагүй явж байна. Одоохоо бодох нь бол 52,000-аас орсон лонг арилжааг бол ерөөд бол спин арилжаа хийх л байж дээ гэсэн бодолтой бол сууж байна да. За одоо ойрын цагт ойрын хугацаанд юу болж байна вэ гэдгийг харуул. За цаг руу орч. За нэг цаг руу орвол хэдүүлгийнхаа хувьд нилээдүүд ажиг support болж исэн цаг маань ингээд шал таад. За стерцэн те. Одоо эргээгээд энэ маань ингээд таацлах өндөр магадлал байгаа. Тэгэхээр эндээс л нилээдгүү price action харсан зүйтэй гэж миний хувьд харж байна. За доошоо маш том хүчтэй уналтын хөдөлгөөн болоод 48 49 хүрээд за өнөөс хойш тасралтгүй өссөн. Одоо тэр мэдээж correction хөдөлгөөн орж ирэх хэрэгтэй байгаад. Тэгэхээр 15 руу ороод тарч. За эхний байдлаар шал тааз болж байгаа цэг дээрээ за ихэд ирээд эсэргүүцлийн хөдөлгөөн бол авцсан байна те. Эсэргүүцлийн хөдөлгөөн авсан байна. За тэгэхээр эндээс бол би одоо юу хэлэх вэ гэхээр дэжгүй correction хөдөлгөөн төлөйн гэсэн үг. За тэгээд энэ импульс хөдөлгөөн маань дээшээ ороод ирэл дайжгүй. За иймэрхүү яг bullish pattern үүсэх юм бол за эндээс бол миний хувьд дайжгүй. Long арилжаагаад эндээс risk entry хийх гэсэн бодол бол байна. За бусдаар бол ерөөхдөө жоохон хүлээнэ. За юуг хүлээх вэ гэвэл давхар баталгаа хүлээнэ. За энэ pattern маань үүсчлээ. За энэ pattern дээр оролт хийж чадаагүй байлаа гэхэд дээшээ стрэйт юу болдог вэ гэхээр ийм болตก. Хүчтэй гараад ирдэг. Хүчтэй гараад ирлээ. За энд ийм дэжгүй гоё. Correction хөдөлгөө.
А нэг төрлөөр энэ дэшийг гараад pullback орж ирж байна. За нөгөө талаараа дэшийн өсөлттэй хөдөлгөөн орж ирээд correction хөдөлгөөн маань correction хөдөлгөөн энд орж ирвэл дэшийг long орох гой нөхцөл бүрдэх юм байна гэж хараад байна. За юм. За магадгүй энэ маань энд орж иж болно. Энд орж иж болно. Тэгээ миний хувьд бол илүү хүлээж байгаа, илүү энийг болчоосаа гэсэн хөдөлгөөн бол ихэд энэ хөдөлгөөн. Дэш стрэт гарч ирлээ. Pullback хөдөлгөөн орж ирлээ. Дэш өсөлттэй хөдөлгөөн орж ирлээ. Тондэжгүй. За одоо бол харин том цагаараа бол би бол нэг том импульс хөдөлгөөн бол хүлээж байгаа. За ягаад гэвэл энэ том буулын шуудаар нь мал нилийн хугацаа өнгөрөөлөө те. За энэ хугацааг нь 149 өдрийн хугацаанд ерөнхийдөө бол ийм sideway маягийн хөдөлгөөнд үргэлжлэлээ штэ. За урдны нэг хөдөлгөөний жишээ аваад байсан хөдөлгөөн маань хэр удажсэн бэ гэдээ харвал нийт 260 өдрийн турш sideway маягийн хөдөлгөөн бол үргэлжилсэн. За нилээдгүй өсөд гараад ирсэн sideway маягийн хөдөлгөөн за correction орж ирсэн. За энэ нь 260 өдөр үргэлжилсэн байна. За одоогийн байдлаар бол одоогийн нөхцөл байдал дээр бол нилээдгүй сайхан өсөлт гараад ирсэн. All time high хийцэн. За түүнээс хойш за 149 өдрийн турш ерөнхийдөө sideway маягийн хөдөлгөөн бол үргэлжилж байна. Тэгэхээр одоо би дахиад юу хөдлөж байгаа гэхээр дахиад нэг том импульс үүлэн хөдлөж байна гэсэн. За энэ хөдөлгөөнийг хүлээ гэдэг нь гэсэн. Дэжиг ингээ харуулчих бараг 100k арах шинжтэй шүү дээ. За одоос тэгээд ерөнхийдөө 100k гэдэг бол энэ үнэлтийн үед бол те 15,000 хад бол 100k гэж харахад бол сонирн байсан бол одоо бол нэг 60 70 руу ороод ирсэн үед бол нэг дэжигээ all time high-асаа 73-аа тийж 30,000 доллар өсгөхөд бараг 100k ороход орчход бол ойрхон болцсон байгаа даа те. За ерөнхийдөө биткойнер альжааны оролт гаралтуудын план гэвэл яг энэ байна. Энийг бол ерөнхийдөө хүлээж байгаа. Ерөнхийдөө одоо бол яг шорт арилжаа бол хийхгүй. За энд бас нэг шорт арилжаа хийгээд гарсан. За энийг бол бас шинжилгээг нь оруулсан те. Маш цэвэрхэн доошст магадлалтай батар нүүлсэн. Стрэлтнэр нь орсон. За энэ дээр бол ерөнхийдөө бол брик ивнэр гарсан гэсэн. За яаж брик ивн хийсэн бэ гэвэл доошстэрцэн correction ороод унсан. Дахиад энд correction орсон. Эний дээр брик ивн стоп лосс авагдаад ашигтай гарсан. За түүнээс хойш ерөнхийдөө бол одоо бол нээлттэй позишн бол байхгүй. За Ethereum-ийн хувьд харин Ethereum маань дэжгүй явж ирсэн, bullish шатаар нь маань доош өстөрцөн, маш гоё support болж ирсэн, support алдсан. За ингээд харвал маш гоё шал байсан. Ерхдөө 2800. А нэр Ethereum дээр нэг long ороод stop loss авагдсан юм байна. За эндээс л 2800 гэсэн төвшин дээрээс бол ихт нь long арилж байгаа нэг pattern-ийн доор stop loss тавиад. За энэ нь харамсалтай stop loss болсон. За тэгтээ одоо бол Ethereum дээр л ерөнхийдөө хүлэн. За ингээд харч. Энд бол нэг юм их баттай нүсэт байгаа. За цэвэрхэн байх үүднээс эдрийг ер нь нэг жоохон цэгцлээд устгах чи тэ. Устгаад нэг устгаад. За ингээд харвал буулууштай нүсэжсэн, шалан дээр ирсэн, гэвч нөгөө нэг мэдээлэл дээр доош унтсан. За унаад одоо харин юу болж байгааг хэрэг унчаад энэ дээр ингээд энэ үнэлтийн хөдөлгөөний correction юм шиг нэг иймэрхүү доошсон магадлалтай pattern зураад байгаа. За мөн зурхтаа энэ шал байгаа. Энэ шал, энэ шал, энэ шал, энэ шал одоо эргээгээд энэ маань өөрөө таазлах ийм өндөр магадлалтай болчихдог. Нэг ийм хөдөлгөөн. Ергээд энэ шал таазлагдах гэдэг ааш. Энэ маань өөр ямарч нөхцөл төр бүрддэг те. Ингээд явж байгаад ингэн скол ингэж явж байгаад дэшиг ингэн. Тэгэхээр иймэрхүү шал та цалигдах нэг иймэрхүү моментийн өвчтөр байгаад. Тэгэхээр ингэж Ethereum дээр бол миний хувьд бол нэг хайхтар арилжааны боломжийг бол илэрхийлэх нэг ирэлхийлэхгүй байгаа гэж хэлж байна. Тэгэхээр Ethereum-ийг одоо хизээ арилжаалах вэ гэхээр за энийг хэрвээ дэшиг буцаад bullish pattern-д орж ирээд pullback хөдөлгөөн ороод ирэх юм бол харин эндээсээ дахиад 2800-ын төвшнгөөс миний хувьд бол дахиад long арилжаа их бодлол байна. Одоо л нөгөө Ethereum-ийн арилжаан эхэлсэн. За Ether sell the news гэдэг нь бол боллоо. За дээр нас дахиад нэгэн том том мэдээнүүдээр уналтын үлгэн бол ороод ирчлээ. Тэгэхээр маш хямдхан болцсон байна гэд том том хөрөнгө оруулалтын сангуудад худалдаад аваад эхэлсэн. За түүнийгээ дагаад мэдээж эрэлт нэгсэд өсөөд ирэх юм бол за 2800 орчмос long арилжаанд орё гэсэн бодлол байна. За USD dominance. За бас энэ дэр гоё юм болсон. За дэйди дээр тавиад харах юм бол
За эн чинь өөрөө барыг 1922 өдөр үргэлжилсэн. Бэрэштэр нь доош сэтэрсэн. За сэтрээд дахиад доошоос маглаа Бэрэштэр нь дүүссэн. За энэ цэрхэн полбек хөдөлгөөн нэг дүүссэн. Цэрхэн полбек ороод ирсэн. За мөн дэйли кандл дээрээ бас л дэшигээ вик татаад кандли маань бийн өөрөө доороо хаагдаад ороод ирсэн. За одоо энэ маань харин доошоо ингээд стрейд явчих юм бол биткойн дээр энэ батарейн маань дэшээс тэр нэг том шанс гарч иж байна гэсэн үг. Тэгэхээр энэ том уналтын хөдөлгөөн дээр одоо дэлгэлээ бол биткойн ерөөс оройтой байгаа юм бол байхгүй. За энэ хэдэн өсөлттэй. За нэг 20% орчим өсөлттэй. За үүнээс цааш өсөх потенциал нь миний хувьд бол хэрвээ энэ доош ингээд орох юм бол энэ одоо хэдэн унаж байгаа. За 20 орчим. Миний хувьд бол дахиад доошогоо нэг 29 орчим хувь уналтыг бол хараад байгаа. Ямар ч ус ихний байдлаа батарейнаа эхлэн цэг хүртэл буюу 381% руу хүрчих бүрэн боломжтой гэж хараад байгаа. Тэгэхээр тунд ажгүй арилжааны оролтын боломж олдох юм бол биткойн дээрээ тийшээ лонг арилжаа одоо хэсэгтэй барай явна гэсэн юм бодолтой бол байна. Одоо бол айхтар шорт арилжааг нэг айхтар төлөвлөхгүй байна. Илүүтэйгээр лонг арилжааны гоё боломж гарч ирвэл лонг арилжаа хийе гэсэн юм бодол бол байна. За ерөнхийдөө ингээд дуусгая. За тэгээд дараагийн дугаар дээр XRP, за Ethereum layer 2 төслүүд дээр илүү шинжилгээ хийх гэж бодож байна. За яагаад XRP дээр шинжилгээ хийх гээд байгаа вэ гэхээр за XRP маань бас нэг олон жил шүүхурлын явсан, шүүхурлын шийдэгдлээ. За ямар ч гэсэн үнцаас бишээ гэдэг хариулт гарцсан. За түүнтэй холбоотой ерөнхийдөө XRP-ийн ханшуул бас нилээдгүй хөрхөн өссөн байсан. Тийм учраас дараагийн лоногт илүү мөдөний дараах түүх үүсвэнийхэн дараа шинжилгээ хийя гэж бодож байна. Тэгээд Ethereum layer 2 төслүүдээс ямар coin дээр илүү шинжилгээ хийх вэ гэдэг талаараас comments биччихвэл хэдүүлээ тэр coin дээр илүү ярилцаа явуу гэж. За ингээд дуусгая. Баярлаа. Баяр та. Яасан бэ би нэг үү?